Том эгч Байгалмаа, Бэрэгч Цагаан бум, Одгон чимэг Ариун жаргал нартаа болон бүх бүсгүй шүүдэдээ Мартын 8-ны галзуухтай холбон баярын мэндийг хүргэе гэж дүү Хандмаагаас нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлалгаар эгч Байгалмаагийн утас руу залгаж байна. Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аваржиж байна уу та? Оо, сайхан аварч байна. Сайхан Байгалмаа мөн үү? Мөн байна уу? За, танд юуны өмнө олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны галт цогтой халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Аа, за. Өргөн Монголын хатан гоо, өнөр бүлийн эзэн гоо, бүү аялах уян гоо, бүхнийг шаглах уран гоо, эерэг чимэг саран гоо, энхрийн айлтай бүсгүй гоо, эрхэмсэг тансаг хатан гоо, энгийн орчлонгийн үзэсгэлэн гоо, эрхэмсэг эгчдээ, эрхэмсэг хайртай бүхэндээ энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүсч, том эгч Байгалмаа, бэрэгч Цагаан бум, одгон чимэг, ариун жаргал нартаа болон бүх бүсгүйчүүддээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Хайртай шүү, санасан бүхэн нь сав дүүрэн бялхан биелэж, бодсон бүхэн нь богц дүүрэн биелтүгэй. Ханзан гэр орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг тандаа болон гэр бүл хайртай бүхэнд нь хүсье. Хайртай шүү, баярын мэнд гэж хүндэтгэсэн дүү Хандмаагаас нь гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай дүүдээ болон бусад одоо эрхэмсэг сайхан бүсгүйчүүдэд зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Дүүдээ хайртай шүү. Одоо эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дууг та нартаа хүндэтгэн зориулсан байна. Танаараа бас төлөөлж бэр бум Цагаан бумдаа болон одон чимэг ариун жаргал нартаа гэсэн бас хүндэтгэлийг хамтад нь уламжилж байгаа шүү. Тэгээд нэгэн сайхан дууг бас бэлэг барин баярын бэлэг болгож зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За, баярлалаа. За, би эгчтэй хүн, ээжингүүгэд орлого эгчтэй бид. Энэрэх сэтгэлд энэх шиг эгчтэй бид. Ээжийн оронд ээж болсон эвий дүү минь гэх эгчийн хайр. Хайртай танаасаа айдаг шүү, эмээдэг шүү. Хорвоод надад заяасан тандаа баярлалаа. Толгодод саатсан ч тойроод гүйгээд очих эгчтэй. Тогтоол усыг туулаад туучаад хүрэх эгчтэй. Бараан цүүдэрлэн сэтгэлээрэн гийгүүлэх эгчтэй. Байхгүйг бий болгон хүртээх ид шидтэй эгч нартай бич. Азтай дүүдээ хайртай шүү. Баярын мэнд та нартаа. Хандмаагаас нь зориуллаа. Гаднаа зэмлсэн ч дотогшоо өмөлздөг. Газрын ханаас ч зориод ирдэг. Тэгэлсэн бүхнийг миний төлөө түлхэж чадах тэр л хүн бол миний л эгч. Эдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохдоо дуугаан хураадаг. Хэн хүний өмнө хэдийн л намайг магтдаг. Буруугүй байсан ч буулдгийн уучлал гуйдаг. Бурханаас надад заяагдсан эрхмийн дэд охин тэнгэр минь. Хажууд минь сэтгэлд минь хаа ч хэзээ ч түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдээ бэлэглэсэн халуун сэтгэлд ухаан заяа эгчдээ. Хайртай эгч нартаа Ханзангэр орчлонгийн хамгийн сайхныг хүсч. Бүсгүй зэзэгжгэн дэлбэлж бүхий л амьдрал нь жаргалтай байхын ерөөлийг өргөж дүүгээс нь мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Жаргал дүүрэн баярлаарай. Дурсамж дүүрэн баярлаарай. Хайртай шүү та нартаа Хандмаагаас. За ширэг дэрвлэхийн хорвоогийн хамаг сайн сайхан бүхнийг дээдийг хүндэтгэн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн зориулсан дүүд нь бас олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг хүргэе.